Үзэгчдийн амгалан айлтгая. Өнөөдөр дэлхийн мансуур улах бодисын хэрэглээ хууль бус эргэлттэй тэмцэх олон улсын өдрө төхөж байгаатай холбогдуулан бид онцлог зочноороо нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрүүл мэндийг дэмжих, өвчлөлөөс үрдчсэн сэргийлэх албаны эрдэм шинжилгээний ажилтан Майц Цэцгийг урьсан юм а. За танд өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр энэ дэлхийн одоо энэ хар тамхи мансуур улах бодистэй тэмцэх өдрийг жил болгоны тодорхой нэг үрээн дор тэмдэглэн өнгөрүүлдэг шүү дээ. Энэ жилийн үрээ одоо чиглэж байгаа өнцг нь одоо яг ямар үйл явдал вэ? За энэ өдрийг одоо нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеагаас 1987 оноос эхэлж одоо тэмдэглэж ирсэн. За энэ өдрийн одоо тэмдэглэх ач холбогдлууд ерөнхийдөө улс орнуудын мансуурлаас ангид байх одоо мансуурын эсрэг тэмцэх одоо зорилтыг нэгтгэх тийм ээ байгууллагуудын үйл ажиллагаа бэхжүүлэх юм зорилготой одоо тэмдэглэдэг өдөр байгаа. За энэ жилийн үрээ бол эрүүл мэндэд эрэгцүүд эрүүл мэнд гэсэн одоо сэтгэвтэй. За энэ мансуурлаас ангид байхын асуудыг шийдэхэд бол одоо зоосны хоёр талтай адилхан үзэж байгаа. Нэг талд нь эрүүл мэнд, нөгөө талд нь тийм эрэгцүү хүний эрх хууль сахиулах тийм ээ. За энэ одоо компанид ажлын гол одоо мессеж бол ийм байна тийм. Тэгэхээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс одоо энэ хар тамхи мансууруулах үдсийн хэрэглээ хууль бус эргэлттэй тэмцэх талаар урьдчилан сэргийлэх ажлуудыг нэлийн хийж байгаа. Одоо эндээс дурдвал. За бид одоо энэ жил бүрийн тэмдэглэлт өдрийг одоо тэмдэглэн өнгөрүүлдэг. За тэгээ энэгээрээ одоо бид хүн амд тэгээ зорилтод бүлэгт тийм ээ энэ мансууруулын одоо хор хөндөлтийг ухаалаг таниулах яаж сэргийлэх үү гэдэг тал дээр бид одоо гол зорилгоо болгож ажилладаг. За хүн амаас гадна зорилтод бүлэгт бид нар одоо судалгаа шинжилгээ суурилж одоо сургууль сурчлагаа явуулдаг. За тэгээд мансууруулах бодисыг хэрэгжилж байгаа гол одоо зорилт бүлэг бол 15-аас 35 насны одоо залуучууд байна. За насны хүйсийн хувьд бол эрэгтэйчүүд илүү одоо байна. За тэгээд хэрэгжилж байгаа байршилгыг бол Улаанбаатар, Орхон одоо төвлөрсөн газраас хөдөө орон нутг руу одоо бас чиглэж байна. За энэ одоо бас байршлыг харах юм бол ялангуяа Оросын холбооны улс Хятад улстай хилэлдэг хилийн бүсүүдэд бас энэ хэрэглээ бас тэгэхээр манай хоёр хөр шор маань бас хар тамхи мансуурлах бодисын хэрэглээгээрээ бас нэлийн дээд хүртэл ороод байгаа шүү. Тэгэхээр эндээс бас эрсдэл их байх юм байна. За одоо Оросын холбооны улсын хил одоо орч манайтай хилдэг хил орчмоор хэл 6 сая орчим хүн. За Хятад улсын одоо манайтай хилдэг хил орчмоор хэл 20 сая хүн одоо мансууруулах бодисын хэрэглэгч байна гэсэн судалгаа бас байна. Сайн манайхны бэлтгэсэн хар тамхи мансууруулах бодистэй холбоотой тоо мэдээлэл бас дэлгэцээр харагдаж байна л да. Тэгэхээр одоо өмнөх 2016-17 онд л одоо Монголд хар тамхи мансууруулах бодис хэрэглэсэн бөгөөд одоо энэ үнэтэй холбоотой гимт хэргийн таа бол их нэмэгдсэн ба штэ. Тэгэхээр дэлхий дээр бол ер нь бол минут 3 минут тутамд нэг хүн хар тамхинаас болж одоо амь алддаг гэсэн тоо байдаг юм лээ. Манайд бол сүүлийн 20 жилд 20 дахин нэмэгдсэн гэсэн бас маш их өндөр үзүүлэлт гарсан байна. Тэгэхээр энэ урьдчилан сэргийлэх ажиллагаа бол их л үр нөлөөтэй талаастай явуулах хэрэгтэй байна. Ер нь одоо дэлхийн нийтэд ямар байна гэдгийг бас би тоо баримтаар хэлхийг хүсэж байна. За 275 сая хүн ер нь ямар нэгээс одоо дэш одоо энэ мансууруулалтын бодис хэрэгжилж үтсэн одоо ийм хүмүүс байна. Одоо үүний нэг 5.6% нь бол одоо нийт хүн амын 5.6% гэсэн үг. За тэгээд нэг 11 сая орчим нь бол одоо суудсаар тарж хэрэгжилж байна. За тэгээд ерөнхийдөө жил болгон мансууруулах бодис хэрэглэнээс 450 мянган хүн амнасаа алдаж байгаа. За үүний 167 сая нь бол одоо хэлтрүүлэн хэрэглэснээс за бусд нь бол одоо доох тийм ээ С вирусын халдвар гэдэг нь халдварт өвчний улмаас бол амьнасаа алдчих байна. За манай Монгол улсад бид нар одоо судалгааг аваад үзэх юм бол 99 онд хар тамхи мансууруулах бодисоос иргэдийг хамгаалах нийгэмлэгч төрийн бас байгууллага байдаг. За энэ төрийн бас байгууллагын одоо судалснаар бол 99 онд 45 хүн байсан бол өнөөдөр 2019 оны байдлаар 966 хүн болж 20 дахин өссөн юм үзүүл бай, тийм ээ. Тэгэхээр энэ хүмүүсийн дунд одоо бид бас халдварт өвчний одоо тамталтыг хийхэд за хэдэн хэвээ дохын одоо халдвар байхгүй ч гэсэн 17% тэмбэ өвчнөр өвдсөн, за 20% нь С вирусын одоо элэгний өвслөр өвдсөн юм бас судалгаа байна тий. Тэгэхээр энэ мансуурл гэдэг бол өөрөө одоо халдвартай халдварт ус өвчний гол одоо том эрсдэл төвчин зүйл мөн гэдэг нь бол эндээс харагдаж. Тэгэхээр яг яаж үрдчлэн сэргийлвэл илүү үр дүнтэй гэж үзэж байна? За үрчлэн сэргийлтийг бид ерөөсөө түрүү хэлсэн тийм ээ 15-аас 35 насны одоо
залуучуудын дунд илүү одоо хэрэглэгч байна, нийлүүлэгч байна. Тэгэхээр энэ хүн амд чиглэх хэвээр хэрвээ өөрөө 15-аас 35 настай бол энэ одоо эрсдэл танд ойрхон байна гэдгийг бас санджих хэвээр. За энэ насны хүүхдүүдтэй эцэг эхчүүд бас хүүхдүүд маань одоо ерөөсө том болчлоо. Бид нар бага насныхаа хүүхдэд анхаарал тавьдаг мөртлөө том болоод ирэхлээр нь одоо том болчлоо гэдээ орхичдаг тийм. Том болох тусам хаана юу хийж ин ямар эрсдэл одоо хүчин зүйлд орох боломжтой гэдэг нь бол анхаарч явах хэвээр. За тэгээд ер нь одоо яг ажилгүй. За тэгээд дээр нь нөгөө санхүүгийн боломжтой айлын одоо хүүхдүүд бас өртөж байгаа юу байна тийм ээ. Мансуурал бол одоо эхний удаа гэж байхаас биш ганц удаа гэж байдгүй гэж байгаа шүү. Тэгэхээр үгээр бол маш аюултай. Тий. Тэгээд одоо маш хүчтэй донтуулагч тийм ээ. Тэгэхээр зөвхөн одоо нийт хэрэглэгчийн 5% л эмчилгэдэх боломжтой. Бусдад нь бол одоо эмчилгээний үр дүн төдийлөн бас сайн биш байдгаа гэсэн бас юу вэ тийм ээ. Сая сүлд нэг эмийн сангуудад энэ чиглэлээр бас шалгалт хийсэн мансууруулах холцтой эмийг одоо эмчийн жороор олгоогүйгээс болоод одоо бас энэ төрлийн хэрэг гарахад одоо бас томцолтод зөвхөнжиер нөлөөлсөн. Тийм сүүлийн үед бол бас ийм байна. Ялангуяа мансууруулах юм сэтгэц нөлөөд одоо эмийг жороор олгох тийм ээ зөв одоо хадгалах энэ одоо байдлыг зөрчих хууль бусаар олгох энэ нь одоо бас нэг талаас эмийн сангуудын одоо бөөний төвүүдийн тоо бас их байгаатай холбоотой нөгөө талаар бас хуулийн хэрэгжилт бас сул байгаатай холбоотой бас энэ төрлийн одоо хэрэг нэмэгдсэн одоо том байгаа. Тэгэхээр ер нь бол эмийн сангаас бол бид нэр ингээл дуртай эмээ ороод эмчийн жор гэлтгүүгээр л авчдаг байлаа шүү дээ. Тэгэхээр бас зарим хаяа нэг эмийн санд ороод байж хад хэрэгэлдэг эмээл авах гэж ингэ нэг яриа гарч байна. Тэгэхээр бас л одоо энийг бол яг тэр жорынхын дагуу болох нь зүйтэй байх шүү дээ. Тий. Нугас л одоо хуулийн дагуу л бид нар ажиллах хэвээр. Ер нь тэгээ энэ жилийн одоо компани ажлын гол зорилго бол эрүүл мэнд тийм ээ хууль сахиулах байгууллага тэгээд нийгмийн үйлчлэгээний байгууллагуудын одоо хамтын ажиллагааг сайжруулах нэгдсэн шийдэлд хүрэх. За тэгээд хүн амд мэдээллийг өгөхдөө одоо зүгээр л интернетээс ч юм уу одоо тийм баталгаатай их сурвалжаас биш тийм ээ судалгаа шинжилгээнд суурилсан эрүүл мэнд эргэцүүлэн мэдлэгийг одоо дээшлүүлэх хүн амын энэнд одоо зорилт болон тавигдчихж байгаа. За тэгээд эмчилгээ хэрвээ одоо донтсон байх юм бол шаардлагатай эмчилгээг одоо өвчний дамжрахаас өмнө цаг алдалгүй одоо эмчилгээ хүргэх ийм одоо бас компани ажлын зорилго бол ийм байна тий. Энэ мансууруулах бодисд одоо донтогсод хууль ёсоор хэрэгжилж байгаа хүмүүсийг олж илрүүлэх тал дээр одоо ямар ямар ажлууд хийж байна. За ерөнхийдөө одоо бүх хэрэглэгч нар бас яг эрүүл мэндийн байгууллагад хамтарч тий хандахгүй байна тийм ээ. Тэгээд ерөнхийдөө нэг 100 хэрэглэгчээс одоо нэг тал хувьтай хөрхөө хөрөхгүй. Тэгээд цаана нь бол одоо өчнөн одоо илрүүлээгүй хэрэглэгч нар байна. Тэгэхээр бид энэ тал дээр ер нь төрийн бас байгууллагуудын хамтын ажиллагааг одоо нэгтрүүлэх тийм ээ. Тэгээд одоо зөвлөлтөд бүлэгт чиглэсэн сурчлагааг бол төлөхгүй явуулах. Тийм. Сурчлагаа төлөхгүй явуулах. Тэр нь тэгэхээр одоо ерөнхий боловсруулалтын сургуулийн анхлах ангийнхан ч гэдэг юм уу оюутнууд байна, ажилгүй одоо залуучууд байна. За тэгээд энэ бар цэнгэний газруудаар бид нар бас ажиллах ёстой. За тэгээд эрүүгийн одоо нөгөө гемт хэрэгт холбогддог тийм ээ бас ийм хүмүүс байна. За сүүлийн үед одоо ингээд салбар бүр ахлаа шүү дээ тий одоо юунд гадаадад ихтэл манай оюуны байгууллагууд ч оролцож байгаа ч шээ тий энэ одоо оролцохгүй салбарч одоо сүүлийн үед байхгүй болж байна. Тэгэхээр энэ хяналт одоо тандалтыг бол үнэхээр өргөжүүлэх сайжруулах шаардлагатай. Энэ дээр бол санхүүчлэлтийг тавьж өгөх шаардлагатай. Ялангуяа одоо шийдвэр гаргах, бодлого тодруулагч нарын хувьд энэ бол анхаарлаа тавих одоо асуудлын нэг мөнөөсөө мөн л гэж бодож байна. Энэ мансууруулах хуудсын хууль бус хэрэглээтэй тэмцэх энэ тал дээр манайх гадны ижил төстэй байгууллагуудтай хэр хамтарч ажилладаг юм? За цагдаагийн ерөнхий газар тэгээд цэцэн эрүүл мэндийн үндэсний төв нийлээд одоо хамтран Колумбо гэж одоо төслийг хамтран хэрэгжүүлээд явж байгаа. За энд бол одоо яг хүн амд тийм ээ чиглэлсэн сургууль сурчлагаа явуулдаг сургууч багш нарыг бол бэлдэх ийм зорилттой явж байна. За энэ Гал цагдаагийн ерөнхий газар гэдэг энэ байгууллагууд одоо жид бүрийн мансуурлын одоо тэмцэх өдөр энэ хөлийн бонкууд дээр бэлдэнэ гэсэн үг сургууч багш. Тий. Угаагүй энэ манад үндэсний хэмжээний сургууч багшийг бэлдэж байгаа. За тэгээд одоо
хэдийн бомбтууд тийм ээ Чингис хаан нисэх бодол дээр тэрэгэд сургал сурчлаануудыг бол яг энэ өдөр зориулж одоо хийдэг болоод 3 жил болж байна тийм. Манай хоёр хөршийн одоо том гүрнүүд олон хүн амтай үүнийхээ тоогоор бас хар тамхинд бомтгчд хэрэглэгчдийн тоо бас харьцангуй өндөр байна л да. Тэгэхээр одоо манайх дамжин өнгөрөгч гэдэг юм уу? Нэг хэсэг бол одоо манайх дамжин өнгөрөх бүс нутагт тооцогдож байсан л одоо хэрэглэгчдийн тоонд ороод байна шүү дээ. Хэрэглэгч улсаар нь болоод байна. Тэгэхээр энэ бол одоо ерөөсөө харахад жил ирэх тусмал өвчлөлийн тооч нэмэгдэж байна, гэмт хэргийн тооч нэмэгдэж байна. А тэрэнд холбогдож байгаа одоо иргэдийн тооч нэмэгдэж байна тийм ээ. Тэгэхээр энд одоо зэрэгцээд биш өөрчлөлт одоо бид нар уучин сэргийлэх ажлыг л сайн явуулах хэрэгтэй л гэж ойлгож байгаа. Тэгээ энэ дээр хамтын ажиллагаа тийм ээ бүх байгууллагуудын оролцоо хүчний байгууллага эмнэлэг нийгмийн одоо халамжийн байгууллага нийгмийн үйлчлэгээний төрийн болон олон нийтийн байгууллагуудын оролцоо чухал. За тэгээ иргэн бүр өөрсдөө хариуцлага дээшлүүлэх нь чухал тийм ээ. Түрүүн хэлсэн шүү дээ 15-аас 30 тонн насны одоо хүмүүс хинч байтугай тийм ээ сурагч оюутан ажилгүй иргэд бүгд одоо энэ эрсдлийг бас тооцч тийм ээ хүнд одоо үгүй гэж сурах за тэгээ чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх одоо залуу хүмүүс ерөөсөө зоригтой тэмүүлэлтэй зөв амьдрах одоо эрүүл дадалтай л байх хэвээр бас өөрсдөө хүсээгүйгээр одоо энд бас анхааруулхад хийлэг айл нэвтэрж байхдаа одоо бусдын захиас дайврыг бол одоо санамсар булгаомжгүй гэхээ үднэс байж гарсандаа болж одоо тэр ачаанаас нь хар тамхи мас уруулах үйлс илэрснээс болж өөрөө ял зин дунах ийм зөвлөлтэй тохиолдлууд бас цөөнгүй байгаа шүү. Тий олон улсын галийн байгууллагаас бол бас анхааруулсан юу байгаа л да сэм хи сэм ав гэж тий өөрөө мдэггүй одоо ачаагаа юунд өхөөд явж хад сэм хийгээд одоо хилээр гарахт нь сэм эргүүлээд авчихна шүү дээ. Тэгэхээр энэ эрсдлийг бол одоо бид нар бас хаанч байгаль байгаахгүй. Тэгэхээр ерөнхийдөө бас энэ галийн байгууллагуудад одоо олон тооны бас шин төрлийн одоо масруулах бодисууд орж ирж байгаа. Зөвхөн Орос одоо Оросын албаны төлөвлөлтөд гихгүй тий. Одоо хэлбэр нь одоо маш олон янз. Одоо шуудангаар хүртэл одоо илгээмж байдлаар ирж байгаа. Бүр доктын төртөл хийгээд орж ирж байгаа юм тохиолдлууд байна. Ялангуяа Европын одоо холбооны улсуудаас бас ирж байна. Тэгэхээр ер нь иргэд альч насны иргэдтэй энэ хар тамхи мас уруулах бодис одоо энэ аюулаас урьдчилан сэргийлэхийн тулд янз бүрийн мэдлэг мэдээллийг л одоо бас холгох хэрэгтэй байна л да. Энгийн боловсруулалтыг дээшлүүлэх. Ер нь гэдэг нэгц үндэсний байгууллагын одоо хар тамхи гэмт хэрэгтэй тэмцэх алба гэж байдаг. За энэ бол алба бол одоо дэлхийд тахна бүх одоо энэ юг кортон тийм э хяналт үйл ажиллагаа явуулж байдаг. Тэгэхээр энэ байгууллагаас гаргасан болон дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан мэдээллийг бид нар одоо зөв үнэн зөвөр нь иргэдэд хүргэх тийм судалгаа нотлогоон цорилсан энэ мэдээллийг хүргэх одоо урчин сэргийлэх ажлуудыг бид нар үе шаттай ер нь зохион байгууллаа болно тийм цааш. Тэгэхээр хар тамхи мас уруулах бодистой тэмцэх чиглэлээр манайд одоо хууль эрхэцүүн орчин ер нь хэр бүрдсэн байдгийг. За энэ хууль бол 2002 онд анх батлагдсан. За тэгээд ерөнхийдөө хэрэгжээд явж байгаа. За хуулиас гадна одоо хар тамхи мас уруулах бодисын одоо хууль бус эргэлтэд тэмцэх үндэсний хөтөлбөр гэж байна. За үндэсний хөтөлбөрийг бол 2000-аас 2005 онд бас хэрэгжүүлээд одоо хэрэгжүүлсэн. За дахиад 17-аас 21 он хүртэл одоо хэрэгжүүлж байна. Хоёр үе шаттайгаар. За энэ одоо үндэсний хөтөлбөрийн хүрээнд бол ерөнхийдөө эрүүл мэндийн хууль сахиулах байгууллагуудын мэрэгчлэлтнүүдийг тийм ээ энэ чиглэлээр ажилладаг мэрэгчлэлтнүүдийг одоо олон улсын түвшинд чадварчлуулах ийм одоо ажил байгаа. За тэгээд хүн амыг одоо соён гэгэрүүлэх, хар тамхины хор хөнөөдөөс урьдчилан сэргийлэх ийм ажлууд тусгагдсан байгаа. Тэгээд энэ ажлууд бол одоо тэгээд судалгаа шинжилгээ бас тэгээд нөгөө аппаратур тоног төхөөрөмжөөр одоо хангах тийм ээ энэ ажлууд бол нэлээд эрчимтэй явагдаж байгаа гэж ойлгож байгаа. За танд баярлалаа. Эрх мэдлэгчтэй манай энэ удаагийн онцлог сочноор энэ өдөр мас уруулах бодисын хэрэглээ хууль бус эргэлттэй тэмцэх дэлхийн өдөр тохиож байгаатай холбогдуулан нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрүүл мэндийг дэмжих өвчлөөс урьдчилан сэргийлэх албаны эрдэм шинжилгээний ажилтан Майц цэцэг өргөдөж тодорхой ойлголтуудыг өглөө анхаарлаа хандуулж бидэнтэй хамт байсан үзэгчдэд баярлалаа.